За орой минь төрийн өнөөдрийн хасуултуудаас нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. Тэгээд студид маань зочид ирсэн байгаа. Тэгээд танилццгаая. Тэгээд эхчээс нэхлээ танилцуулъя. Тэгээд өнөөдөр бас хин ирэв. Би бүгднийг өөрөө танилцуулж ирсэн. Сайн өөрсдөө танилцуулъя. Гоё. Намайг Цэнэч Мондохой гэдэг. Одоо Солонгос дээр жил сагсаж байна. Тэгээд одоо Солонгосын үндэсний урлагийн сургууль сурдаг. Одоо 2 дугаар курс. Үндэсний хөгжмийн сургалтаа. Мэтэр ихчдөөс. Цэнэч Манда гэдэг. Солонгос дээр 6 сар болж байна. Бас үндэсний урлагийн сургуульд үндэсний хөгжмөөр суралцахаар ирсэн байгаа. За тэгээд ихчтэй хоёр мандахай болон мандаа гэсэн хоёр ихчтэй хоёр хөгжимчин байгаа. Тэгээс та хүн нэвтрүүлгийн төгсгөл хавьд бас уран бүтээлээс нь сонс байгаа тий. За тэгвэл Солонгос юм хизээр ирсэн чи ямар наахан удаа ирсэн Солонгос? Би өмнө тоглолтоор ирж байсан. Аха. Тэгээд өмнө тэр хоёр дахь удаагаа яриад байгаа юм байна. Баярлалаа. Сурахаар ирсэн. Яг нь Солонгос амьдрал тэгэх завгүй л амьдрал энэ да. Миний бодлохоор одоо Солонгост ирээд нэг жил болсон. Өмнө нь болохоор бас тоглолттой ирж байсан. Тэгээд нөө тоглолттой амьд чид эрүүл одоо амин гоё горон байндаа л бочсон хэвгүй. Тэгээд л нэг анх нөө бидээ Солонгос сураад тэгээд юу маш ирэндээ гэж бодлоо тэгээд суудаа явуулсан төгсгөө гэж бодлоо. Тэгээд юу нэг Солонгост амир хүсэл их дамгаалсан юм байна. Тэгээд үтсэн. Яг нэг мантаг бол солон сэлдээ газ сурсан. Айгүй адтай хүүхэд дүүгээс аваад хүмүүсээс ирдэм билээ. Тэгэхээр тооёроос хоёулаа гоё гэр бүлээрээ хөгжмөөр урлагийн хүмүүс байгаа тийм. Ер нь яг урлагийн энэ амьдрал руу хин таарыг хөтлөд оруулчихв. За урлагийн амьдрал гэж ярих юм бол жоом ихтэй энэ бол битэр аюул жоом сургуулийнхаа урлагийн нөхцөлөд ер нь баян гардаг байлаа. Ялангуяа би их жижиг мужиг тэгэл дуу мөрийг хоббитэй тэгэл ортог хийсэн. Тэгэл нэг зүгээр ээж аваартай юм би ингэ дууч болмоор байна гэл. Жохон хөвчтэй. Тэгээд гэсэн чинь тийм айн урлагийн авьяас өндөртэй юм шиг байна гэж ээж аваад тэгсэн хөө. Тэгэл тэгээд хөвчин хүчин тэр үед суулж мэдгүй байсан. Тэгээд дууч боломж удаа гэсэн тэгээд хөвчин хүчин суулж идэж тийшээ шалгуул байгаад гэсэн чинь тухайн дууны анги бэнт гэж байдгүй. Хөвчин зөвхөн авдаг. Тэг их хөвчин дөрөөр анги төсчихсэн баха. Энд дөрөөр анги төсөөл шууд хөвчин үсч угаасаа 5 дахь ангиас навдаг. Тэгээд 5 дахь ангиас навдаг болохоор оо шалгуул чи гэвчээ. Айгуу сайн шалгуулсан юм аа. Шалгалтай амар сохсон. Тэгсэн чинь манай нэршлийн багш нам орчод оо эсвэл хил яриа айгуу хурдан ярьдаг. Сэтгэж байгаа нь гэсэн хурдан. Яг шанд Тэгэл би шанс өгч юу гэдэггүй юм чинь. Ахаа. Тэгэл анх шанс нь дараа. Тэгэл нэг жил болсон дараас манд орсон. Би бол их чиг дагаад орсон. Ахаа. Тэгэд хөгжим бач их. Ээж наа чи ихтэй сурах уу гэ. Чи тэг одоо юу хийх гэсэж чинь? Яс миний мөрөд их сууж байна. Чи том болоод юу болох юм гэж чинь хэлсэн. Би юм ч авах гэж чинь хэлэхгүй яаж. Тийм чи хөгжим чинь болох юм байл гэсэн. Орой орчлоо. Тэгэл их чиг угаасаа хөгжим үйлчлэгт оролцсон гэсний хэлэх. Тэгэл 5 дугаар анги төгсөөл шууд хөгжим үйлчлэг эсэлтийн шалтгаан очоод тэгээд морин уурд орох гээд очсон чинь яг тэр үед нөө хүүхдүүд нь морин уурын ангид наваад дүүрсэн. Одоо ахиж хүүхд авахгүй энэ жилгээд. Тэгээд багш нарт нь очоод ингээд үнд хөгжим тоглох багш нарт нь ингээд гараа ингээд шалгуулж байгаа хэлэлт. За энэ хүүхдээ юу тоглох их гарамт нь тохиромжтой байна тий уу богн тий идэв үн тийсэн юм уу тэгээсэн чинь самбал хүндүү багш гээ манай эвэр гүрээ биш хөргөжмээ оос уулын гайз мэдэхгүй тэгээ хүний өдөлгөн дараах орж исэн тэгээд баасан зур багш дээр ах эвэр гүрээ гэдэг хөргөжмээ сураад бакалаврын зэрэгтээ төгсөн дээ яг энэ хөргөжмийг юу нэг хүмүүс юу н их мэддэггүй байх гэж бодчих юм. Тэгээ. Яг нөгөө нэг үлэн хөгжим доторыг эвэр бүрэхээр бас яг харж исэн хүмүүс цөөхөн байгаа. Чиний хувьд яг тэгэж мэдээд орсноос үлдэн. Тийм, би ч гэсэн анх мдэггүй л хөөхдөөс болооч тийм юм. Орой ороо аль мэдчихэж байгаа. Тэгээд нэг ятг мата яа чи хэлээ байна. Устын мэдэх. Тэгэл эвэр бүрэг ямар хөгжим мэдэх юм уу гэсэн чинь. Мэдэхгүй гэсэн. За тэгвэр нэг юм маш хэсэл юм байгаа даа гэж. Ахаа. Их сонирхолтой санагдал. Тэр өдрөө
Тэгээ тэр өвчин харч чаддаг байхгүй. Тэгээл ерөөсөө унтж чадахгүй харахгүй. Ямар өвчин ямар байгаа. Өвчин байгаа юм болоо гэж. Тэгээл маргааш нь багш дээр очиад үзсэн чинь нэг юм машгирсан. Ийм машгирсан. Тийм өвчин байсан. Тэгээд анх үзэж явах тэгээд аягүй гоо санагдчихсан. Тэгээл амар туртаа болоод тэгээд төгсөн даа. Тэгвэл бас яг мандахгийн хувьд ч гэсэн яг шанс хөгжмийг сонгоё гэж л сонгоогүй багш нар хараад энэ яг шансны хөвгт байна гэж сонгосон байж тээ. Мандаж шалгаагүй. Тэгэхээр тэгвэл та яг энэ хөгжмийнхаа онцлогийг бас танилцуулж өгч мэдээж олон хөгжим байгаа тэр дундаас дугуултаар ачих юм уу? Онцлог нь бас яг ямар онцлогтой хөгжим үү? Миний бодлоор шанс гэдэг хөгжим нь болохоор баграмны одоо хүчинчэд тэг шанс хөгжим гэж ярихтаа болохоор эмхтэй хүн зориулсан юм шиг ярь тээ. Тэгээ ер нь бол дээр үн хүрээ стил гэдэг нь шатаа тий. Хүрээ хөгжмүүдийг хүрээ хөгжмүүдийг яг хүрээ хөгжмөд чинь шанс тогтдог байсан. Тэгээд тэр утгаа ч юм уу. Одоо яг хэдэн мэдэн нь бол тийш тийм ингээд доошоо гээд эмхтэй хүний ярих эмхтэй хүний биш гэж ингээд одоо ишин ингээд нарийнхаа доошоо ингээд цар цар гэдэг бэлгүүс ч юм уу тий. Тэр утгаа эмхтэй хүний юу цогсон үг юм ярьдаг. Тэгээд юу бол манай хөгжмч нь болохоор гурвуттай. Тэгээд могоны ярьсан гэдэг. Тийм. Энэ шин ардын хөгжим, ардын дууг ер нь шинж хөгжөд байгаа тохиомжтой. Ардын дуутай автал. Миний хөгжим маань болохоор ерөнхийдөө бос хөгжмтэй хамсарч тоглох юм, хамт тоглож болно. Скол ганцаараа бие даагаа тоглож болно. Ер нь бол өөс чөвчөөд 50 гаруй жил болж байгаа маань юм шиг. Аа нэг мэрэгжлийн яг сургалтын шатлаар ороод 30 гаруй жил болж байгаа. Аа тэгээд мэрэгжлийн төгсөн бол одоо яг мэрэгчлэрийн мэрэгчлэр төгсөн нэг гарын өмнө 20 гаруй жил байгаа. Мэрэгжлийн урлагийн одоо байх та ажиллаж байгаа. Аа тэгээд ерөнхийдөө онцлог нь бол их өтгөн дуртай. Аа одоо бос төгсмөд их тийм болсон. Сонсгож ихэнд наалтцтай. Юу нэг их тэгээд ахын тал руугаа юу сонсоход хүртэл юу нь бол эртний үед бол дайны одоо зарлан малан одоо нэг дай маань болох юм зарлан мэдээ хүрэхэд аюул хэрэгтэй аа гэдэг дуудах ч юм уу тий Тэр үед бол тэгж ашигладаг байсан. Тэгээд өнөө одоо тухайн үедээ тэгээд тэр үед явж байгаа нөө дай маань юм үедээ хэрэгтэй болж байгаа. Цайхнаас хагаж одоо тав. Тэгэхээр энэ 50 гаруй жилийн түүх нь яг Монголын уран одоо хөгжмийн урлагийн түүх эсвэл яг дэлхийн нийтдээ яг энэ эвэр бүрээг урлагтай ингэж аль байсаар оруулаад хөгжүүлж гисэн 50 жил юм. Аа зөв монголчууд энэ чинь морь уртаа ажиллахыг монгол хүний оноо оюу ханаа гэсэн. Монгол хөгжим гэж хэлж байна. 100 За та бүхэн ч гэсэн ингэ миний хувьд айгүй сонирн байгаа. Тэгээ таны хувьд ч гэсэн энэ хоёроос нь асуух зүйл ажиллаад асуугаараа. За тэгээд хүмүүс орж ирсэн байна. Мундаг хүүхдүүд байна. Амжилт гээд орж ирсэн байна. Та бүхэн ч гэсэн сонирхолтой асуумаар зүйлээс асуугаараа. Чиний эвэр бүрээ хөгжмөө нэг үзүүлэх үү? А шансны толгой бол харагдаж байна. За нэг ийм мушгирсан гэж түрүү нэг мушгирсан гэж. Ийм юм байна. Би санд нэг чамаг анх харж байхад энийг ингээ хөгжим дээр тавьчихсан байхгүй. Тэгээ нэг хээв нэг алхаад энэ хөгжим чи хөгжмөө ингээж авч явдсан болоо. Угаасаа зүгээр хэлбэр нь ямар шир ингээ таарч үгүй аягүй харж асуумасаар ингэсэн. А ерөнхийдөө бол нөө үүр явчихад хилтэйхэн байлтай ер нь бол ингээ. Тэгээ нэг иймэрхүү явчихсан да Монгол хөгжмөстэй. Аа. За ийм хөгжмийг бодохгүй та бүхэнд энэ хоёр хөгжмөөр тоглож үзүүлэх нэ. За тэгвэл таараас бас баян хөгжмөд автал завгүй байх. Солонгос дээрсээ завгүй байнгээ тэгж хэлээ. Ер нь яг таар чөлөө цагаараа юу хийх тухтай вэ? Юу хийдэг вэ Монголд? Бас Солонгос нэрээ өөрчлөгдсөн байна уу? Тэр одоо Монгол тахад болох юм. Чөлөө цаг гэж юм байх шүү дээ. Аа. Тэгэл одоо ажлын 5 өдөр чинь тасралт хүчилдэй байна шүү дээ. Тэгэл баян татдаг. Хасаг бүтэн хөгжилтэй гэж хэдэг. Тэгэл тоглолттэй. Тэр ингээд баянгийн оног урлын амт хүмүүс юм тий. Тоглолт, хичээл, сургалт гэж яддаг болохоор энэ л хөгжлөс цаг гэж юм байдаг шүү дээ. Энд дисний зайлган тий. Энд яг зөв цаг болчихно. Юу тэр хөгжлөс цаг. Солонгос хэлээ сорн. Зав гахал юм нөгөө хилээ арчаал. Тэгэл нөгөө одоо би өөрөө хөгжмөш барьж чадахгүй юм шиг шээсэн шүү дээ. Тийм үе яасан. Тий. Урлын сургалт нь үндсний эдний одоо солонгос сургалгын үндсний техник гэдэг нь бас хөгжмөр байгаа юм.
мөн жилийн бакалаврын зэрэг төгсөн. Тэрийг сурч байгаа. Тэрийг маш хурдан хугацаанд бас сурах гол нь хүүхдүүдтэйгээ дүүцч очих нь маш шахуу хугацаанд маш хурдан сурахын тулд бас тэрийг аягүйх удаан хугацаагаар цаг гаргаж бэлдэж байгаа болох юм. Тэрийг л чинь гэж асан юм уу гэсэн. Би бол одоо бас ирээд мэдээд жил хавсалж байгаа хөөхгүй. Тэгээд би ч одоо шанцаар асуухаа үлдсэн шүү дээ. Аа. Шанц гэдэг нь юм аа би бол одоо 15 6-7 жил одоо гэж мэдчихэе. Аа. Тэг юм тэгээд одоо Солонгос дээрээ болохоор Солонгосын үндэсний хөгжмийг бас ингэж сураад жил хавсалуд болж байгаа юм. Тэгээд өчтөр илүү юмштер би тийш өчтөр тэгээд гоё өчтөр би ямарч хэлсэн өчтөр хөгжмөөр сураад анхныхаа одоо тайлан тоглолтыг одоо хийлээ. Тэр нь болохоор одоо надаас би ганцхан одоо миний одоо би хоёр курс надаас өмнө одоо Монгол хүмүүстэй өөр гадаад оюутны тэр оюутны одоо тэр одоо бүгд байхгүй. Тэгээд нэг анхны одоо тэр Солонгос үндэсний хөгжмийн сураад бакалавр мөнгөөр сурч байгаа оюутан гэсэн мүүднийсээ. Тэгээд дээрээс нь анх нэг жил аваа сурч байгаа. Бусад хүмүүст нь болохоор надаас илүү 5-6 жил тэр хөгжмөөр сурцсан. Ализэний тий гарсан гарсан. Тэгээд би тэр хүмүүсттэйгээ өрсөлдөв. Нэг жилийн дотор одоо тэдний тоглолтог аяг би ингэ тоглоод тэгээд өөрийн одоо тэ тайлангаа тэж байгаа байхгүй. Тохон үед болохоор яг юу ч бодсон юм шиг байна. Нөө яа нэг юм тоглоод байна. Яах вэ гэж амин бодсон. Одоо сайн тоглож болов уу? Яах вэ гэж амин боддог. Ботал тэгэл цаас би ямарсан чадна. Тэгэл гараал тоглол юмчсан. Ушаас юм өндөр юм завсаа. Харин чиний нөгөө нэг хамбаг өмсдөн зургийг чи хараад заамаарч амжилттай болсон шиг байна гэж үзсэн. Сэтгэлийн насыг сонсож гэж үзсэн. Нос Солонгосын энэ урлаг нь өөрөө манай Монголын өмсөнөөс шал өөр. Тэс өөр юм уу та? Юугаар хамгийн өмсөн? Одоо эдний урлаг чи ер нь нэг ижилхэн. Наа тийм сонсоход нэг хүн сонсоход нэг тийм яагаад гэдэг чинь нэг жихэн сонсголтой тий. Чиний одоо найр аялах байдаг шүү дээ. Амар чих сонсоор юм сэтгэл өнгө сатраас хөдлөв үү тий. Агшоо шүү. А бидний эсвэл өөрсдөө Монгол хүмүүс болоод гэдэг юм уу. Одоо надад бол одоо ингээд тэр хөгжмөнд татаал ингээд сууш тийшэл нэг айт ингээд сурах гад ингээд бүгд юм их айдлах юм санагдаад нэг. Өөр юм одоо хаана сонирхолтой нэг өөр юм. Ерөөсө тийм байхгүй. Тэгэхээр одоо яг энгийн хүмүүс нэг авахтай юм нь болохоор үндснийгээ тийм миний амар хүү зал багаас ахуулаад ер нь тэр нэг юм сэтгэл зүйд нь холбогдсон байх тийм. Эхний нэг одоо нэг орчин одоо цагаанс чинь мэдээж аймаг орчин үед одоо хүл дээр нь гарч байгаа ус шүү дээ тийм. Тэгээд мэдээж одоо янз бүрийн гадны соёлыг дууран тийм. Тэгсэн хэдий лсэн одоо цагаанс хүмүүс бол цагаанс тэр хүмүүс одоо яг одоо үндсэн зорилгыг бүгд тахаас нь ахуулаад бүх хүмүүс өгшин залуугүй бүгд тийм үйдэж байгаа байхгүй тийм. Монгол хөрөнгөний биш шүү дээ. Энэ бол яг тустай нэршлийн сургууль хүүхдүүдээ сурахыг хүссэн юм л судаг болохоос. Тэгээ их хүчлийн айнууд нь удаан. Аа гэсэн юм. Тэгээ оянгас. Аа ингээд найрсан л юусэн тийм их юм. Тэгээ энэ бол үндэсний урлаг аймаар хөгжүүлсэн. Хөгжүүлж байна. Манай улс руу эсрэг юм. Хүний сэтгэл зэрх ингээд огш тээ. Нэг морины явдал юм аа. Тийм тийм цоглог. Тийм үрэлтэй шүү дээ. Сонсоход хүртэлтэй нэг ус арзахаар нэг тийм байна шүү дээ. Тийм бол энэ содохон тал. Сонс чадаагүй л байна. Тийм магадгүй одоо 4 жил, магадгүй үлсэн 3 жил ч юм уу тийм олон айс олон байгаас ягаад гэж хоёр энэ сурсан хөгжмөрөө бас ая цохиж болохгүй гэж. Тэгвэл бас ерөө урд өмнө байгаагүй бас нэг юм болох гэж байна. Гадаад хүн сураад тэгээд ая цохоо. Аха. Бас айгүй хөгжлтэй. Тэгвэл яг энэ хүрээ бас коммент машин асуулт орж ирээг байна. Ай сонсно гэж ярьсан маа тий. Тэр ямар ай билсэн маа? Ямар өнгө төлөгийг хамтдаа тоолох гэж байна. Өвтэй надад нэг аюу алтсан мөхтөнд байдаг шүү дээ. Харин боёо. Энэд когни. Тэний коорсон. Вил мисмити энэ коорсон тэр одоо хэлээ гэдэг мөхтөнд тоолох гэж байна. Тийа. За тэгвэл энэ хоёр хамтдаа орон бүтээл сонсоод ирье. Thank you.
За маш гоё аялаа. Тэгээс хүмүүс нэрээ хүнддэг аа тий. Хоёроос хизээ хамгийн ах нэг тайцсан дээр хүмүүс тоглож байгаа. Аа хамгийн ах зөндөө л таарсан шүү дээ. Анхных одоо хамт орчихсон. Айгүй баг аль дээр юм асуугаад байгаа. Аа. Тэр байнгын тайсан. Тийм аймаг шүү дээ. Одоо хинцээ яг гэсэн аймаг сухтай аймаг дэрийг бол. За бас нэг бодож үзгээрээ. Энэ бол аюу. Бидээр ч одоо хүмүүс юм уу дөрөөд сураад тийм үгүй нэг их ясаа авч бараг одоо 18 жил юу болчих вэ шүү дээ. Тэгэл анх тоглож үзсэн хугацаа юу бараг аюу 18 жил хам тоглосон шүү дээ одоо. Тэгвэл тэгэл юм ч юм уу орсоос удааг бол юу хамт тоглож хэрсэн юм шүү дээ. Аа хоёрыг юу насаа гэр бүлийн юм ямар хүмүүс аав ээж нь ямар хүмүүс байдаг бол айлын хоёр хүүхд юм болоо эсвэл айлын томоод юм болоо багад юм болоо гэж бодсон хүмүүс байж магадгүй. Гэр бүл шиг тайлцсаач юу гэж. Манай их чухал айлын том. Би яг чинь дараах удаахан. Тэгээд миний дараа дөрөнгө. Өнөр үсгэн гэр бүл 6 хүнтэй. Тэгээд автагаар хүмүүс амьдардаг. Нийтээ ам бол 8 удаа. Юу тана гэр бүлд чинь яг юм урлагийн хүн удамд чинь байдаг уу? Аа манай ээжийн талд өвөө мань та хамтын өвчин тогтдог гэсэн. Аа яачон хоочор ятага гинт гинтийн олон төрлийн өвчнүүдийг та өөрөө хуураа сурч тэгээж олдчих байгаад сурсан юм байдаг. Тэгээд магадгүй тэр хүмүүс чигтэй сайнас нэг төр төс үлдсэн болоо гэж одоо манай ээж чи өөрө зуудэрдэг хгүй аа залуу байхдаа манай ээж хүн бухам зурдаг гэсэн тэгээд оног олон хүүхд үүлээд зураг зурхаа бэлцсэн хгүй тэгээд хай ээжиг бат ээ таны зур зураад өөс өөрийн ээжиг нэхэн бас амар одоо зурцдаг одоо ч гэсэн манай аясан тийм ээ хүүхдсэн бол аюу сайн аюу мондод зурдаг тэгээд яг манай ээжийн зү одоо зурж байгаа аясыг одоо манай мандагийн доотлолт одоо хүнд байдаг хгүй манай түүний одоо үлч авсан. Одоо аюу сайн зууж үрдэг одоо сүүнд үл нэж байгаа. Энд тийм дүүгээ дүнрээ аюу гойго болцтой болож утсан шүү дээ. Тэгээ одоо мандаа одоо бүтээр одоо ингэ дурлын зүйлээр хүчин чимцсэн. Тэгээд одоо мандагийн доотлол дүүгээ зураач болох чинь одоо зураач зүгээр нэг чинь. Наа тэний маань
Азаа түр ахын дүүгийн мандаа хэлэн эртэд үүд өгөхгүй юм. Ахаа. Ийм ч болгоо гэдэг. Тэгээ одоо юу гэдэг юм? Эм аюугийн. Оо. Тэгээ одоо жоох л доо. Эм аюугийн яран хэлцээд яддаг байхгүй юу? Тэгээ одоо англи хэлэнд аюулсан. Комбьюч юм бид. Үнэ 10 настай хүүхэд гэж амар л компьютер бидээс баг. Амар л багш тий. Англи хэлэнд ярьдаг. Тэгээ дараагийн дүүгийн болохоор одоо бас 10 жил өгдөг. Тэгээ жоох юм л доо. Дарын аюу тий зөөлөн. Юу нэг ээж аваар явах та. Энэ яг ийм ч яасна энэ хүмүүстээ яаж авинг ийм шиг чинь байгаа юм тий зүгээр бол орол санаатай байж шүү дээ. Аа. Одоо жоохон хамгийн жоохон дотор аяга. Одоогондоо яг чи би. Яг юу болсон юм. Юу ч аж байгаа юм байна. Ер нь туулж муулаад байгаа тий. Ер нь танаа чи гэр бүлийн аяасыг юм байна шүү дээ. Аяасаар дөрөнгө юм. Маран жоогийн л ээж аваа найзууд ч юм уу тий. Найз энэ ямар нэгэн одоо баярсэл байсан ба. Дандаа гэсэн шиг. Дандаа нухаар. Маран гэртээ. Манай гэрт ингээл ээж инээж байсан. Тэгээд бол заа нэг танаа хоёр бичсэн байгаа юм тест гэхэл тэгэл гарч ирэхтэй гэсэн нэг юм байна. Тоож үү. Хоо юм. Бас аав ээжигээ танилцуулж өгөөч. Яг юу гэдэг хүмүүсээ бас аав ээж ялангуяа хичээс нахуулаад үжин бүжгээр хөтлөө явсан хүмүүс бол яг хэр бүлийнх нь аав ээж нэг гэдэг утгаараа өнөөдөр таарас айгүй энэ нэгжлэрэ бахархаж байгаа. Энэ сайхан зүйл рүү хөтлж явсан аав ээжд бас баярлалаа гэж хэлсэн. Манай ээж чинь болохоор зураач үзөө. Аа. Тэгээ нэг залуутай зурдаг гэсэн. Тэгээ одоо одоо бас цахаа бэлтгэл да. Тэгээ ер нь бол манай солонгос хэлний одоо орчуулж хэрэгжилттэй. Оо тийм үү. Тийм. Тэгээ нөгөө нэг тийм болохоор ээж манай одоо ингэж хөвгт олон гаргаад. Аа. Тэгээ нөгөө нэг бидний төлөө нөгөө нэг бүх юм цаадаа суулж штэ бидээч. Одоо битэр чи одоо юу гэх гурхан хүмүүс гэрээ нөгөө түр төвчлээ ажилтай гэж болохгүй. Тэгээд гарны мэдрэчин гэдэг одоо үлгээгээд аваач ирдэг. Тэгээд барыг жоон багтаа чинь тий. Хувцнаар жуудаг байлаа шүү. Тэгээд ээж ирэнгөө бүх юм билээ. Хувцнаа, хоол, гон бүх юм билээ чинь юу гээ. Хичээлээ бүгд татна. Тэгж явдаг гэсэн. Тэгээд ээж чинь бүх хаан тань байдаг арын альпиг бол ташаал тий. Яа. Тэгээд ээж чинь бол гэртээ тийм их төөний үед ажилгүй ажилгүй л ирдэ шүү. Хамгийн ажилгүй үед юм зүгээр ээж нэр дэмдэ шүү. Энд таш цашаа үед юм болоод үштэй таартай шүү гэж хэлээ. Эхлээд жаахгүй. Аа. Аа, манай аав бас хоороо бас л их цаагүй байдаг хүн дээ. Аа, ер нь бол мэрэгчлэн архитекторч. Аа, дээрэс нь одоо мужаан гэх юм уу та одоо нэг тавилга. Аа. Зорлож хийдэг. Оо. Тэр гарын үртэй. Мама хавч чим болгоо залуу хтаа. Солонгостай байжсан байхгүй. Одоо гэр үйдтэй за монголчууд солонгостай хэлсэн тийм л очдаг байсан. Яг тэр үеиг бас тийч шиг аваад ээж аваа солонгостаас ажиллаж амьдарч байгаа. Тэгэл яг намаа Петрийн сууль зах үйдээ тийм намаа сууль үйд ирчихсэн. Түүнээс солонгос хэл мэддэг байхаар. Одоо тийм тийм хэлчихсэн. Чиний ухсах сүүдээс тийм хэлж болдог шүү. Чиний тэл арын хэлчүүд юм шүү дээ. Тухайн үед тэр хүмүүс чинь ингээд класс ярьдаг гэсэн хинэлэхгүй байгаад байх тусан нөгөө нэг маттдаг шүү дээ. Тэгээ одоо яг хараг хөөх юм даа. Яг ихээр класс хэргийг таам. Тийм яг ярьдээ. Тэгээ заа тийш очиад хит болохоор чи чи юу гэсэн бэ? Оо чи байсан гэдэг баттай юм. Одоо нэг юм асуу. Тэ чи хэлээ. Энд чи хэлээ гэдэг асуу. Уул нь хилчгээд байдаг хилэнд амнаас гараад. Аа. Тэгээд. Хаяа гэдэг ээж одоо манай ээж ирсэн байхгүй юу? Аа тийм ээ. Ноо нэг эмчтэйг ирсэн. Тийм. Тэгээд одоо ээж тэгээд хамт ингэ явж байгаа бол амдаа нөхөн хүмүүс ингэ ярих тохиол тоор байна шүү дээ. Тэгээд би ингэ ярьж байгаа бол бич юм ээж яаж болох гэж болж байгаа. Тэгдэх хэсэг. Тэгээд яаж болох. Таа яг гэж хэлсэн. Яс хайт гэсэн. Уус нэг ашиг 5 өдөр нэг хичээлтэй. Тэгээд бакалавр болохоор нэг аим 7 өдөр шахуу програм гэдэг. Би яагаад ч нөгөө нэг өглөө 9-с гараад өдөр чингүү яаж яж байгаа 8 цаг орчих. Тэгээд 8 цагаас орж ирэх нь орж ирэх байх хав. Орж ирэх юм тийм. Өрсөлдөөл тест суултаа нөгөө нэг 5-аас авчих шүү дээ. Аха. Яг арай ихт ингэ чадах хатгаараа энэ үүсэж байгаа тэрний үүсэж байгаа гэж асуусан. Би нөгөө нэг арай юм ядаад ирсэн. Ахаа. Стресс нэ нөгөө нэг л ашиг. Хайлт мос мос цааж өгч.
Тийм, за магадгүй бас яг хөгжим дуртай хүмүүс ч гэсэн солонгосын сайн хүмүүс ч гэсэн яг хөгжмөө заагаад өгч бил бас таяр зааж өгөх боломжтой. Ингээд хөгжмийнхэн урлагийнхаа ялангуяа Монголдлаас аяа хэрж штэ. Ялангуяа нөгөө урлагт ардынхаа хөгжмөд тоглодог хүмүүс за өмнө мага нэвтрүүлгээр орчсон зэрэг ах байна. Бас нэмка байна. Тийм хүмүүс маань яг гэрлээд энд байгаа хүмүүстээ бас урлагаа хэрхэн танилцуулъя гэж боддог уу? Юу гэж та нар яг хоорондоо танилцуулж байдаг байсан штэ. Урлагаар. Тэгээ юу нэг зүйл бас нэг хорсын хүчтэй баг хорондоо бүтэн тавих шүү тий. Тэгээ саяхан бас нэг open mic-ийг та нар хамтдаа өмнө нь бас шамаа гэдэг нэвтрүүлгээр очсон учраас тий манай анги. Аа таны анги. Тий. Аа юу нэг бас орлогийн ч хоорондоо холбоотой байна. Аа. Юу нэг бол тий одоо маа урлын хүмүүсийн хүрээ гэдэг тий тий. Тэгээд одоо чи чинь тий хаштай. Өмнөдтэй ингэж өмнөдний. Урд нь хамт тоглолтод орж исэн ч юм уу тий. Нэг газар таарч исэн ч юм уу. Юу нэг урлын хүмүүс хүчин мүжигийн одоо манас уулж их суулцсан байхгүй. Тэр газраас бүгд нэг газраас одоо тий. Гарсан. Нэг өрхийн хүүхдэр нэг хүүхдэр болж нэг. Аа тий яг аа тий гэж өгөөд бид сайн мэддэг. Тэг. Юу нэг бол бүгдэн сайн мэддэг. Хүчин мүжигсэн. Тийм. Ер нь бас яг та нарын багш аягүй чухал санагдаж байна. Тэгэхээр сая 2-3 багш хилээд өмснөө мандаа. Би сая өнөөдөр бас ямар яг багш нараас суралцаж ирэв. Бас яг зарим хугацаа өөр танихийч гэсэн. Ингээ аягүй тотон байдаг болохыг тэр багштай би бас онцгойлоо баярлаа гэж хэлмээр ингэ хүмүүс хашигдсан юм би та яриад гэсэн. Би болохоор одоо энэ шинэ үсрэм одоо ах тэгээ юу ч байлтайг заасан багш маань. Харин багш үү. Тэгээ ах бүр ах надад юу ч заасан багш маань болохоор одоо манай нийслэх үйл хэрэгтэй даа. Тэгээ нүг тэр зургт нь биш тэгээ бүрэн бихгүй. Үчиг юу удаач бүрэн бих. Тэгэхгүй байгаад тэр юм маань одоо залуутай кинон тоглосон шүү дээ нийслэх үгээр. Тэр киноны одоо тэр бүрэн бихгүй дээр суусан. Үхээ юм ихтэй манай багш ахгүй юу. Тэгээ соёлын төгний ажилтнаа намд тийм зөндөө ирэх юм ээ тий. Харин юм дээр би ах чамны барилтыг залгаж өдөр бүр одоо чинь да тийм завсан дээр битэл юм бол бас таатай шүү. Төдий зүгт өгч одоо намайг сайн хүмүүс болсон гэдэг байлаа шилмээр. Аа. Яг тас одоо юу бүрэн хүмүүс анх тоглож одоо ингэж суултан тоглож ирсэн. Самар зам багш. Аа. Одоо юу бүрэ болон бишүүр хүмүүс. Аа. Бас энэтэй адилхан. Аа дуу тэмдэг өгдөг. Шулуун орт. Эрийг ах гэж сонголтонд шатлсан сонголтонд олж багш ирсэн сонголтонд багш. Тэгээд ах багш дээр тавилал авчаад цагийн дэх нэг ажилтан баасан сонголт багш дээр чабар олж исэн. Тэгээд самбар онд багш эсвэл баасан сонголт багштай маш их баяж явдаг шүү. За маш их баяж. Миний явж гэсэн багш нарын сайн мэдггүй ч гэсэн ийм гоё шагнар нь ингээд хүрээд ирсэн. Илүү өөртөө чадрыг ахиулаа сураа авч байгаа нэг багшалтай. Тэгээд таараас бас хамгийн их одоо сэтгэл хөдлөс хөдлөжсэн шагнал хизээ байв, тайз ямар үйл байсан бэ гэж асуусан юм. Миний хувьд бакалавраа төгсөөд ааха. Хонхны хоёр дээр нэг шилдэг оюутан юм. Явчихсан даа. Оо, тийм аа. Яа, ээж аа, тэр маний тэнцэг бүхэл хүмүүс тэгээд манай сургуулийн хүмүүс тэгээд бүгд ирэлцсэн шүү дээ. Эс би өөрөө мэдээг өс тэгээд аа нэг тийм ахаа болоо яг одоо л хэлсэн чинь аа гэл дотхгүй тэгэд айгүй хэлсэн. Аа. Хой нээж аа нээж очсон. Тэгээд гараа мат л бас тийм байна шүү. Яг болцлог хүмүүс нээж ээл байгаа л та. Ээл яхаа хэлсэн. Ингээл бид гутгын хооронд байл гоё очсоо тийм байна. Тэгээд нэг сургуулийн шилдэг хойд наа тэр л болоо гэд энэ чинь зин дэж мандаа гэлээ. Жээж босчрээ дайрлаа. Бүр итгэхгүй. Тэгээд ээж тэр үед амар байлцсан юм ээж. Тэр юу бодогдчихсэн чинь хин төрөл бодогдов. Аа тэгээд бүгдээ л. Аюу гоёс наах. Тэгээ манай мандач айгүй одтгийн мандач тийм юм. Аа. Ноо тахтай үлдээ сугалаа сайн төсөө. Сугалаа маань сэтгэл шинжилгээ хийчихсэн. Тэгээ одоо солонгос соёлтой манай сугалч бас нэг нэг одоо солонгос дээр нэг нэг болохгүй уусаа сайн байна. Тэгээ тэр болгоо баргийн үүдгийг авдуу. Тэгээ тэмцэх тэмцэж байгаа бол тэгээ сугалт олсон бол заавчгүй тэр нэрхий сурч тий. Чи яг том сугалт гэсэн. Тэгээ сугалтын бослыг хангаж ирээд яг л сургуулийн аль дэши байхдаа тийм солонгос сурч. Тэр тэрийг тэрийг өөрөө хангах хэрэгтэй. Тэгээ манай дүү болохоор сайн шинжилсэн юм уу?
Тэгээд та тэр олон үед дундаас амдрын зүйл шилдэг байдаг юм шүү дээ. Аа. Манаас уу шилдэг байдаг юм басна. Энд бол ирээд дүмж ирээд. Оо, ямар мундаг гэж баяр үү. Баяр үү манаха. Тэгээд тэр би түг хараад байсан. Нэг ч юм зүгээр түг хараад байдаг юм шиг. Монгол битэн нэрэд болсон дээр цаг таа. Аа. Тэгээд бүгд амьс ноос байсан. Долоон үйд байсан. Тэгээд зугаан. Зугаан. Зугаан надаас солонгос байдаг. Долоон намда. Тэгээд тайсан байгаа чинь. Яа. Яа мандаа юм. Солонгос хүмүүс л шоу удаан сурцсан. Бүр юм арай л боломж их байтал. Говны хугацаанд маш. Тэгээд тэр надад тэр цахил надад тэр манай сургуулийн цахил. Аа. Нэг наваг хэлээд монгол хүн мэдчихгүй. Аа. Солонгос хүн мэддэг. Аа. Тэгээд баяр үргэлж хэлж байгаа байхгүй чинь аа самны та гэсэн чинь аа солонгос хүн биш юм уу гэж өнгө монгол хүн гэсэн чинь аа тийм үү надад царай чи ямар монгол хүн гэж хэлгээ хэлмээр үү. Ондоо тэг яагаад гадаа явж гадаа явж чи гэдэг одоо ингээд солонгос хүн одоо таарч байгаа юм. Өнгөрсөн байгаа ч юм уу тэнэг байгаа юм. Дүү мамаад уу? Ага. Солонгос юм уу? Яагаад таарахгүй? Юу хийхгүй бол тэгээд юу солонгос юм. Юу байхгүй бол юу солонгос гэж боддیں۔ Тэнд нэ манайха та нарыг илэр яах вэ? Монголчууд л юм уу гэсэн хаа. Яагаад тэгээд би өмссөн болохоор одны монгол ингэ битсэн юм байна. Тэгээд тэгээд. За бас гоё хөгжим тоглолоо. Бас өөрсдийнхөө амьдралаас хуваалцлаа. Хоёрын сүлжээ асуулт болоход хүсэл мөрөөдөл чинь юу вэ? Гин хөгжмөөр үүсэл яг ирээдүйд хийж бүтээх юм хүсэж байгаа. Зөвхөн юу? Ирээдүйд хийх хийх хүсэж байгаа зүйл. Би хөгжмөөсөө гадна саунд инженер хийхийг хүсдэг. Манай Монголд яг мэдээллийн саунд инженер ажиллаж сурчсан арга байх байх гэж байна. Тэгээд энэ хөгжмөөр хажуугаар тэр мэдээллийг сурсан хэрэгтэй. Тэгээд тэр үед ч юм уу Монголд саунд мэдээллийн саунд инженер хийхтэй. Хажуугаар хөгжмөө авихгүй. Тохиолдсон лээ. Гэсэн дурчлал болох гэж байна. Би юу болохоор одоо сурч байгаа гэж юм сайсраа гэсэн. Аа. Тэгээд одоо миний хөгжмөөр тэр хоёр хөгжмөө хийж байгаа чинь өөр штеп. Тэгээд судаасын гомгоо бол санд гэсэн гэж тэгээд аа цалангаас үчингээр тагдчих бол аяг монгол үчингээр тоглоо. Монгол үчингээр тагдчих бол аяг цалангаас үчингээр тагдах тэр арга байдлыг тэгээд нэгтгүүлэх. Аа тиймээд би атын сурч байгаа үчмөө одоо монгол бас цэн хүсэлтэй хүмүүс байна уу тий? Байвал тэр хүмүүстээ тэгээд чи дөгөөл нэг зүг тий? Тэгээд юм бол хувийн карьерийн юм бол хүн жаддаг. Одоо ч энэ бол хаяагийн хүмүүстээр юм шинэ шинэ зэрэгтэй коол юм хийхтэй юм яачих вэ? Энэ бол цааштай бол тэр нэг би даса уран бүтээл тийм юм удаа хийгээл явж байгаа гэж. Нонтаа тэгэн болсон юм бүрээ. Одоо солонгос юм зүйл үгүй чинь монгол юм зүйл үгүй байна. Одоо сурсан үг чинь мандагийн үг чинь тэгэн баггүй. Миний бас гомгоо. Тэгээд аюу сайн нийт үг чинь бас бүтээл ер нь тийм аюу тийм сонирхтэй. Одоо миний шинхтэг одоо шанс ийгээр ууч аа юу одоо бас түүхс атын үгээс илүү аа хооронд аа нийт үг чинь баггүй. Тэгээд солонгос юм зүйл үгүй одоо одоо бас гомгоо тэгэн ууч аа юу хооронд аа нийт үг чинь тоглоход бие биендээ тэгтээ. Мэдээд үнэн зүйлинэ. Яа, за айгүй хүлээлттэй байна. За маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлэх юм цаг болсон байна. Тэгээд хүмүүс маань ч гэсэн үдсээр аваа баярлалаа. Асуулт л орж ирэв байна. Хоёр дүүд амжилт хүсье гэсэн байна. Энэ хүмүүсд амжилт, амжилт хүсэн хүмүүс их байна. Баглаг таарсан. За тэгээд таартаас микрофоныг үлдээж байгаа манай нэвтрүүлэг маш олон солонгосоос гадна гадаад хүмүүс өнөөгч үздэг байгаа. Тэгэхээр өнөөдөр бас ардынхаа хөгжмийг сонсоод бас энэ хөгжмийн онцлогийг сонслоо, дууралтыг сонслоо, бас хөгжимчдийн тухай танилцлаа гэвэл таартаас үргэлжлүүлээд тавсар монголчууд та хэлье гэж бодож явдаг. Бас хэлмээр санагдаж байгаа зүйл байж байна. Манай монголчууд ч юм хаач тасан зогтох чадвар сайнтай. Аха. Ямаа нэг шуурцсан суртаг. Аа. Дэлхийд яг нэг орсон сонж байгаа юм бол бүх хүмүүстээ ад жаргал, ажлын өндөр өмжил, цосго өндөр өмжил, ирүүлэн хасан бүхнээ бүтээх хүртгаар гэж хэлсэн юм даа. Яа. За миний үг хэлсэн айлаа. Аа монголчууд одоо монгол хүмүүсийн юм гэжтэй. Одоо Монгол солонгос гэлтгүй байгаа тийм. Зөндөө олон орнууд одоо байгаа. Тэгээд
гадаад амьдарч байгаа нь тухай болж тий. Төрсөн нутаг гэдэг нь болтын хаяа. Одоо Солонгос гэдэг нь өвчлөлөө байгаад хөө Монгол руу явах уу гэж бодохгүй тий. Замтын анги болсон юм аа. Тий нэг нь Монгол. Би одоо нэг дүмүүж дээр ийм залууг мэдээж. Одоо Монголын нийгэм тий ямар нэгэн үүдээ сош хүртэл амин гараад биш тий. Гэхдээ санаа зовдог. Тэгээд Монгол орны дотор аюул болох шиг хэвчлээ очихлээ бас өнгөссөн гэхгүй. Тэгээд тиймээс юм тусламаар шиг юм тий. Хийх юм аа хийх юм шиг гэдэг. Цараа очиход яах вэ тий. Одоо бол ингээд манай Монголчууд дүндүнд одоо аль ч орнодтой айгүй өндөр өндөр сургууль дээр доктор, магистр юу гэдэг бүхний төгсөл тэндээ одоо маашаа ирэхгүй тэндээ ажиллаж сураад ирж байгаа юм дээ. Одоо бүгдээр л Монголоос ажиллаад амжирхыг хүсэж байгаа. Үхээр ингээд хийж мөрөд жисэн нэг юм ингээд хийхэд боломж болсон. Амир ингээд юм өвчлөөд ирдэг. Тэгсэн чинь тэр юм таачдаг юм. Яг боломж байх бүтээг байх хараасан. Арай болоо гэж. Тэгэхээр бид нар л өөрсдөө их бол хин нэгэн боломжийг би болгож өгөх зүйлээд байл магад хэрэггүй бах тий. Тэгэхээр хэдүүлээ аг сураад сургуульсаас оршинсаг сураад хийлстэй хийсэн шиг хийгээд их орондоо дараа хойч үедээ тийм одоо санаа зовлт тийм өсөл байдал үүсэхгүй талаас хамтдаа хичээдээ. Өнөөдөр ингэ хэцүүлэн маань үзэж байгаа хүмүүс ч гэсэн бас тэгэж бас бодож байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр хизээч их орондоо эргээд очиход их хоромтын таны хүлээж байгаа таны хийх зүйл бас ялгаагүй хамт тэл хүлээж байгаа шүү гэж хэлмээр байна. Тэгээ хоёр дүүгийн маань хэлсэн бас олон сайхан өрөөлийг бас танд хөшөөлж байна. Тэгээ дараагийнхаа нэвтрүүлгээр уулзлаа түр баяртай. Мандаухаа та мөн хөөрхөндөө жагаад орой мэдлэг